За юу цанзал бас намын гэрдний гэдэг. Өнөөдөр би танаа төрхийн хааж Cydia-гаар апстрос өнгөдөх юм гээд ашиг болно. За апстрос өнгөдөх нэг одоо бид нар ингэх болно. За өнөөдөр та нар апстор руу орох хэрэгтэй. Одоо апстор орох юм. Top charts руу орно. Top charts руу хотын heads up Regica гэдэг янз янзын байгаа. Одоо бүгд Terraria гэдэг юм. Terraria одоо ийм гоё. Одоо энэ нэг хөгжсөн Terraria. Одоо энэ бид нэг get with links уу. За links уу батлаа. In score J file getting одоо энэ 58-55 гэж байна. Ascend. Одоо энэ 30 секунд хүлээх хэрэгтэй. За 20 секунд итлээ. Одоо 5 секунд үлдлээ. 5 3 2 1 Одоо 5 секунд. Одоо ингээд онцож байна. Одоо ингээд таны хэрэг аваа. За үдэн гав хийсэн байлаа.